Тухайн үеийн хөгжлийн банкны хувьцаа эзэмшигчөө Сангийн сайд Хөрөлбаатарыг дуудах хэрэгтэй байсан байна. Энийг одоо бас шинжээч нар нэр гэрчээр дуудах нэр эрүүлэгтэй бас анхаарах хэрэгтэй байсан байна гэдгийг тэмдэглэе. Яагаад тэгэхээр эн чинь юм бэ шүү дээ. Сая хөгжлийн банкны одоогийн удирдлага хэлж шүү дээ. Тухайн үед хөгжлийн банк энэ зээлийг олох угаасаа боломж байхгүй. Санхүүгийн үзүүлэлт чадах байхгүй. Одоо хөрөнгө төлөх боломжгүй болно гэдэг дүгнэлт хууль эрх зүйн газар нь өөрөө хоёр удаа өгчээсэн гэдэг нэг ийм асуудал яригдчихээн. Тэгэхээр энэ тухайн үеийн хөгжлийн банкны тэр үүрэг гүйцэтгэгч одоо тэр сангийн амд ажиллаж байгаа тэр мөнгө сөх гэд төрөчийн сонсголт төр ирдсэн. Тэр хүн бас дуудагдах хэрэгтэй байсан байна. Яагаад энийг ингэж болно гэдэг шийдвэр гаргасан юм бэ гэдэг асуудал. За, энэтэй холбоотойгоор ер нь бас нэг ийм логик гарч ирж байна. Хоёр дахь сонсгол дээр яригдсан. Бид одоо Хөрөлбаатар сайттаа сүлдээ цэцүүлэлтж байгаа юм шиг хүмүүс бас харсан байж магадгүй. Тэр сангийн ам Монгол банкны шалгалтын дүнг одоо нуун дарагдуулж ерөнхий сайд болон засгийн газарт танилцуулаагүй байна гэдэг асуудлыг би Хөрөлбаатар сайттай холбож яриад байсан. Тэр шалгалт бол 2020 оны хавар хийгдсэн шалгалт байхгүй юу? Тэрүүгээр 1.8 их найд төгрөгийн найдваргүй зээлтэй болцсон байна, дампуурлаа гэж сигнал бүр улаан гэрэл өгсөн байсан. Тэр шалгалтын дүнг дарж байгаад энэ зээлийг олгож болно гэдэг асуудлыг засаг руу оруулж хагаад хөгжлийн банк чадахгүй гэдэг дүгэлт гараад байхад тэр сангийн амнаас томилсон тэр үүрэг гүйцэтгэгч тэр мөнгө сөх гэж захирлаар энэ болгуулна гэдэг тэр шийдрийг өөрчилж л одоо энэ асуудал гарч ирсэн байна гэж харагдчихж шүү дээ шууд. Өөрөөр хэл тэр шалгалтын дүн нуун дарагдуулаад байсан гэдгийг чи одоо тэр үр дагавар одоо энд яг гарч ирж байгаа хэрэг. Тэр чадахгүй нууж хагаад энэ зээлийг олгуулсан ийм нөхцөл байдалд гарч ирж байна шүү дээ. Тэгээ хаан банкар дамжуулж. Үүсгэн байгуулагч нь ойлгомжтой. Там богдын баатар сайхан. Өнөөдөр дуудагдаа ирэхгүй байгаа. Маргааш дахиад дуудана. Дахиад дуудана. Ер нь бол зүгтэх боломжгүй одоо энэ баатар сайхан гэж хүм бол. Нийтдээ энэ хөгжлийн банкнаас шууд болон шууд тусаар 180 тэрбум төгрөгийн зээл авцсан асуудал гарч ирж байгаа шүү дээ. Энийг бол маргааш ярина. За, дөрвөн чухал асуулт.